За сайн мэцхан үзэгчтэй манай нэвтрүүлэг эхэлж байна. За 2017 оны Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулиар бүрэн ихний хэрэгжижсэн Халтмаагийн Баттулга улсын хурлын чуулганд үг хэлдэг, одоо талаар оролцож үг хэлдэг ийм ерөнхийлөгчөө бүрэн хийдэлж байгаа. Намрын чуулганд үг хэлсэн. За хаврын чуулган 18 оны одоо улсын хурлын хаврын чуулган өнөөдөр эхэллээ. Тэгэхээр энэ чуулган дээр бол ерөнхийлөгч үг хэлсэн. За ингээд Монгол Улсын ерөнхийлөгчийн зүгээс ямар асуудлуудыг хөндөж байна, бодлого чиглэл нь хаашаа явах вэ гэдэг дээр бас олон нийтийн анхаарал байсан байхаа. Ингээд өнөөдөр манай зочноор Монгол Улсын ерөнхийлөгчийн тамгын газрын дарга Зандаагийн инхүүд оролцож байна. Ингээд танд өнөөдөр мэндийг төшөөлье. Телевиз үзэгчд орон дүргээ. За бидний ярилцлага бол ерөнхийдөө улс орны бас нэлээд тийм нэгзэгтэй хүмүүс бас хүлээлт үүсгэн ийм цаг үед болж байгаа гэж бодож байна. Хаврын чуулганч тиймээс ялгаагүй. Тэгээ чуулган дээр хэлсэн үгийг одоо тойруулж баг битэр ярилцлага өрнөх баг. Гэтэ би танаас эхлээд нэг зүйлийг тодруулъя гэж бодож байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн одоо энэ их хурлын чуулганаар хэлсэн үгийг ярихаас илүү ер нь ерөнхийлөгчийн институтийн хүмүүс янз янзаар ойлгодог. Шудраг усны хүсэмжлийг хүлээдэг. Ерөнхийлөгчөөс одоо маш их зүйлийг хүлээж сонгол болсон жил одоо дөхөж. Тэгэхээр энэ хүлээлтийг биелүүлэхэд ерөнхийлөгчийн одоо институт яг ямар байр суурьтай байна? Хууль эрх зүйд ямар байд юм бэ? Боломж нь. Манай 92 оны үндсэн хуульд ерөнхийлөгчийн институт, улсын хурал, засгийн газар, орон нутгийн өөрөө удирдах байгууллага, энэ төрийн бүхэл байгууллагуудыг шүүх, прокурор, хаана хэн юу хийх үү, энэ ч өөр ингээд үндсэн хууль өөрөө машин, одоо бүхэл бүтэн машин л да. Машин ч олон идангтай ш, дугуй, мотор, тормос, өрүүл мөрүүл гээд. Тэгээ эн чинь нэг болж иж Монголын төр бол ингээд гацхгүй урагшаага явна. Хэр хурдан удаа явахын энэ 4 жил тутам сонгуулиар гардаг улс төрийн намуудын өрсөлдөөн улс орон маш хурдтай хөгжүүлнэ, эсвэл одоо байранда байгаад ээж болно, олон зүйлээр хамаарна л да. Тэгэхээр энэ эрг шургын нэгэн л ерөнхийлөгч болохоос биш одоо бүгдээрнгийнх нь дарга биш юм байгаа. Тэгэхээр ерөнхийлөгчид үндсэн хуулиар ямар эрх үүрэг олгож үүрэг хүлээлгсэн бэ? Тэрийг хийхээс биш одоо уулзалтан дээр байгаа бүх хүний хүслийг биелүүлдэг тийм өвлийн үгэн шиг ч юм уу биш л дээ. За Монгол Улсын ерөнхийлөгч 1 сарын 15-наас 4 сар хүртэл 17 аймаг нийслэлийн 8 дөрөвт ажилласан. Тэгээ олон мянган эрэгтэй уулзсан байна. Тэр хүмүүсийн саналыг сонссон байна. Тэгээд бүлэглээд үзэх юм бол ямар асуудлыг анхаарч ийн гэдэг дээр бас товчхон мэдээлэл өгсөн л дээ. Энийг танад зазруулах хэлэхгүй. Гол асуудал бол ажилгүйд ядуурвал тэтгэмж халамж энэ офшор дансанда мөнгө хийчихэд алга болчиход байна гэдэг ийм санал шүүмжил бол одоо дийлэнх нь байсан. Би дэлгэрүүл дараа нэрээ. Хоёр дахь нь болохоор утаа агаарын бохирдол 1 сарын 15-наас 4 сарын 1 гэдэг чинь эд утааны улирал явж ирсэн. Орон сууц, төрийн байгууллагуудын буруутай үйл ажиллагаа, газар хөвчлөл, эрүүл мэнд, боловсролын салбар дэх хүндрэл бэрхшээлгэр төрийн үйлчлэгээтэй холбоотой дараагийн бүлэг асуудал. За дараагийнх нь болохоор улсын хурал, засгийн газар, төрийн эрх хөрхийн байгууллагуудын үйл ажиллагаа, албан тушаалтнуудын буруутай шийдвэр, төрийн албан агчдын ёс зүй, шудраг ёсыг сахиулах, хуулийн засаглалыг хэрэгжүүлэх, үндсэн хуулийг сайжруулах зэрэг гомдлууд байна. Хамгийн эцсийн асуудал бол өрийн дарамтыг бууруулах, эдийн засгаад хэлэх, төрийн албыг цонхон чадварлаг болох, бүтээн байгуулалтын өрнөглөх зэрэг ийм дараалалаар асуултууд гараад байгаа. Ерөнхийлөгч бол иргэд ингэж бодож байна гэдгийг их хурлын танхимд орж хэлж байгаа. Ерөнхийлөгч зөвхөн хилээ зогслохгүй энэ асуудлыг хэрхэн яаж шийдэх вэ гэдэг шийдлүүдээ бас өнөөдрийн чуулганд хэлсэн байна. Тэгэхээр эхний бүлэг дээр бол ер нь үеийн үед л одоо тэтгэмж баг байна, цалин хөлс гэл ингээл ярьдаг л та. Нийгмийн халамж даатгал. Хамгийн гол нь одоо нэг офшорын асуудлыг бол их хөндөж ийн л та сүлээд хүмүүс. Ягаад гэвэл нөгөө баялагын тэгш суурлдаг хүмүүс хүлэн зөвшөөрөхгүй. Бидний одоо амьдрах, бидний тэтгэврт нэмэр болох мөнгийг гадагшнаа хавьад нууцсан байна. Тэрийг нээж өгөөч гэж ерөнхийлөгч хандаж байна. Энэ дээр таяулгүй. Тий, яг хоо манай улсын одоо үндсэн бизнес бол хүссэн үсээгүй байгалийн баялаг болчиход байгаа. Тэгэхээр энэ байгалийн баялагийг тодорхой тооны тэдэн тоон ямар нэг юм гарна шүү дээ. Тэр нь одоо дэлхийн зах зээл дээр нэг үнэтэй байна. Тийм байна. Тэгэхээр тэр мөнгө орж ирэх хэрэгтэй шүү дээ. Монгол руу. Тий. Гэтэл тэр мөнгө нь орж ирэхгүй таланч байдаг юм уу, 80% ч байдаг юм уу орж ирээд 20% нь алга болоод байна л дээ. Тэгээ энэ бол олон жил үргэлжилсэн. Тэгээ энийг бол одоо нэлээд олон тэрбум доллар гэж багцаалж байгаа.
яг хэдэн доллар алга болсон бэ гэдгийг одоо аюулгүй байдлын зөвлөлийн гаргасан ажлын хэсэг бол тооцоолж байгаа. Энэ хэлбэрхэн шүү дээ. Оноор нь дэлхийн зах зээлийн үнээр нь бодоо тэгээ гарсан нүүрс мүрс ингээд бодохоор гараад ирнэ. Тэгэхээр энэ мөнгө бол Монголын эдийн засгт орж ирэхгүй тэр татвараас цухтаадаг офшор гэж нэрлэдэг бүсүүдэд очиж байршаад байна гэдэг нь бол эхнээсээ баригдж л да. Тэ. Монгол улсын төрийн эрх мэдлийг сонгогдсон улсуудаараа дамжиж албан мөн төрийн эрхийг барина. Сонгогдсон улсууд гэдэг нь улсын их хурл, одоо бүх шатны иргэдийн хурл, томилогдсон засгийн газар, тэгээ сонгогдсон ерөнхийлөгч. Эдгээр улсууд бол дараагийн томилгоо хийж шít. Ерөнхийлөгч бол бүх шүүгчийг, прокурорын дарга орлогчийг, нөгөөх нь цаашаага бусдын. За цагдаа нарыг гэхэд засгийн газар, ерөнхий газрын даргыг дамжуулна. Хөлсийн сайд оруулна. Цаашаага бусад цагдаа нар ажилд авна. Гэх мэтээр ингээд бүх томилгоо бол эзэнтэй байгаа. Энэ хүн томилох нь яг хөө томилждаг юм байж. Тэгэхээр буцаагаад ажиллаа хийж чадахгүй улсуудаа тухай бүрдэн зайлуулж явахгүй бол энэ төрд итгэх итгэл алдагдлаа. Намуудад итгэх итгэл бас алдагдсан байна. Ядаж энэ ажилдаа нэг хил амгүй ирчээч гэдэг зүйлийг бас ярьсан л да. Тэгэхээр энэ хариуцлага тооцох гэдэг бол маш чухал. Одоо ингээд баахан шүүгчдэр цалингийн бодоод үзэхээр сарын 3 сая, жилийн 12 сар, жилийнх нь орлого нь 12-өөс 120 сая, 200 сая байдаг. Мэдээж арга гэрмээр нь тооцогдж байгаа байх л та. Гэхдээ энэ болгоны тайлбарлах хэрэгтэй. Одоо шинэ үндсэн хуульд нөгөө дугаарлалт өөрчлөгдөөд 22-ын 10 гэдэг зүйл анги болцсон юм. Үндслэхүүгээр хөрөнгөчих гэдэг. Хин нэгэн шүүгчд орж үндслэхүүгээр хөрөнгөжөөд жилийн одоо 12 сая 36 сая цалингийн орлоготой мөртлөө 360 сая орлого мэдүүлсэн байх юм бол авилгатай тэмцэх газар шууд асуугаад энэ тайлбарлаж чадахгүй бол тэр зөрөөг нь улсын алга болгож байгаа. Тэгээ 3 жилийн ял өгөөд тэр одоо 360-аас 36-ыг нь хасаад үлдсэний улсын орлого болгох нь шүү. Энэ одоо хэрэгжих үү? Харин энийг хэрэгжүүлдэг байгууллага авилгатай тэмцэх газрыг мөн улсын хурл томилж байгаа. За одоо энэ рүү л орох гэж байна тийм. Тэгэхээр нөгөө авилгатай тэмцэх газрыг хэн томилдог вэ гэх. Ихэнх хүмүүс бол ерөнхийлөгчийг томилдог юм шиг бодоод байгаа. Ерөнхийлөгч бол нэр дэвшүүлдэг. Тэгээ өнөөдрийн үгэндээ маш тодорхойлсон. Би нэр дэвшүүлнэ. Яг гэвэл одоогийн дарга орлогч хоёрын чинь хугацаа дууссан байна. Тий, хугацаа өнгөрч шүү дээ. Тий, нөгөө хүний оронд нөхөн томилогдсон учраас тухайн хүнийхээ хугацаагаар таслагддаг юм байна л да. Тэгэхээр хугацаанд дууссан 2 хүн байна. Би одоо ингээ шинэ хүн оруулна. За наад 2 хүн чинь томилогдоод 15 оноос хойш 15, 16, 17 гэд 3 жил болоход манай улсын нөгөө олон улсад авилгын индекс шүү дээ. Их авилгатай, бага авилгатай гэдэг тооцдог. 31 байраар хурцсан байна. Одоо шинэ томилогдсон хүн бол үр дүн гарах хэрэгтэй шүү. 80 эдэд байсан байрыг чинь доошоогоо эд байдаг нөгөө 1-р байр бол хамгийн сайн байр. 100 эдх байр бол хамгийн муу байх нь шүү дээ. Нөгөө 170-80 орон бүртгэдэг учраас. Тэгэхээр бид нар нөгөө 81-р байранд байсан шууд 103 руу өсөрчихээр энэ хоёр даргыг чинь одоо ажлыг муу гэж дүгнэхээс өөр аргагүй болчиход байна шүү. Тэгэхээр ажлаа муу хийж байгаа улсуудыг би бүр хэрэгтэй 6 жилгээ суулгаад байхгүй явж үзээ. Би энэ өөрийнхөө томилдог шүүгч прокурор одоо юу байдгийг элчин сайд 3-ыг л томилдог юм л да. Би эндээ хариуцлага тооцъё. Энэ улсын их хурл өөрийнхөө томилдог одоо аудит нэг 7-8 байгууллага байдгийг. Энийг хариуцлага тооцоо. Засгийн газар өөрийнхөө томилдог сайд, агентлаг тэрийг яваас хариуцсан. Төрийн нарийн одоо та нар хариуцсан. Аймгийн засаг дарга өөрийнхөө томилдог баахан хүн байгаа шүү дээ. Тэр мэрэндээ хариуцлага тооцоо. Ингээд нэг төрд итгэх ард түмнийхээ итгэлийг сэргээхийн тулд энэ хариуцлага тооцох механизмуудаа ажилуулаач. Ингээд тэрийг бүр мартцсан. Тэгэхээр найзан дундаа яваад байгаа чинь болохгүй байна. Тэгэхээр ерөнхийлөгч заавал их хурлын одоо чуулган дээр үгээ хэлжээж яахгүй зүгээр одоо 1 сар ч юм уу нэг санал болгох болохгүй. Одоо би ингээд авилгатай тэмцэх газрын даргыг би ийм хүн санал болгож байна. Хугацаанд дууссан байна гэд 1 сар ч юм уу 2 сар хийх боломж байгаагүй. Яадаг юм бол
ерөнхийлөгч дараагийн үнэ хайж байгаа санал болох үнэ. Бас нэг шалгууртай. Бас цаг хугацааны асуудал байна тийм. Үгүй энэ чинь хуульч байна. 15 жил ажилласан байна. Нөгөөх нь хэдэж 10 жил ч үлээ. Тэгээд 45 наснаас дээш гэдэг. Тэгэхээр энэ шалгуур таарсан үнэ хайж болоод улсын их хурлд одоо өргөн байна. Томилох хэсэг нь бол дахиад улсын их хурлын бүрэн эрх болчиход байгаа. Тэгээ уриалга хэллээ тийм ээ. Дэмжээрээ одоо ажиллаа явуулъя. Энэ хоёр хүн чинь ажиллаа хийхгүй нэ л гэж хэлж байгаа. Тийм байна. Энэ нэг шудраг ус. Тэгээд энэ захирлын эдийн засгийн шудраг ус байдал руу жоо оруулах яах вэ? Жишээлх юм бол одоо бас өнөөдрийн ерөнхийлөгчийн өгөн дээр ч байлаа ер нь урданд гардаг байсан тоолдоо. Монгол улс одоо нийт хадгаламжид ихтэл одоо хүн амын 2% нь нийт хадгаламжийн 96% эзэлж байна. Хадгаламжийн дүнгийн. Энэ ч одоо асар их зэрэгтэй тоогоо. 98% огт хадгаламжгүй гэсэн үг. Юу гэсэн үг одоо. Тэгээ бодохоор Монгол баялагын хуваарь шудраг шүү. Хадгаламжгүй хүмүүс ч байна. Тийм. Байсан ч маш байгаа тийм. 2 сая 5 сая хийдэж байдгийг тийм хадгаламжтай улсууд дийлэнх нь байгаа юм. Тийм байна. Тэгэхээр давхар хаалга байна. Баялагын хуваарилт бол шог болсон. Тийм. Энэ өөрөө нэг өдөр бас болчихоогүй л дээ. Энд чинь ингээл 90 онд бүгдээрээ ядуу байсан. Тэр гараанаасаа эхлэх юм бол мэдээж хүн болгон адилхан ядуу байдаг нийгмээс чинь бид нар салсан шүү дээ. Ажил хөдөлмөрөө хийгээд баяжхыг зөвшөөрсөн үндсэн хуультай болсон. Хувийн эмчийг зөвшөөрсөн. Тэгээ ингээд нэг 28 жил шинэ үндсэн хуулиас хойш гараагаа тооцоол үзэхээр нэг хэсэг нь бол хэтэрхий баяжсан байна. За тэр хүмүүс одоо үнэхээр ухаантайдаа, авиастайдаа бизнесээрээ баяжсан бол хэн ч юу ч ярихгүй. Гэтэл дийлэнх олонх нь одоо хувилж хэлэх юм бол 80-90% бараг 95 ч гэж хэлж болох байх. Нөгөө байгалийн баялагын ганц хуудас цаасаар баяжчихэд байгаа. Хин нэгэн дорж гэдэг энэ цаасыг олгодог нөхөр нь шүү дээ, ашигт мултамлын. Тэрнээс энийг яаж ижиг авчдаг. Тэгээ тэрийгэ зарж мөнгө олоод идэг. Тэрнээс уг нь улс энэ цаасыг өгтөө зааж энд баялаг байгаа. Чи энийг хайж олоод үйлдвэр байгуулад монголчуудыгаа ажилд аваад экспортлоод одоо улсынхаа валютын нөөцийг бүрдүүлээрээ тэр явцтай харин чи баяжиж болно гэж хэлсэн. Гэтэл нөгөө үйлдвэр байгуулах одоо хэд байдгийг 3000 ашиглалтын нөгөө хайгуулын биш ашиглалтын лиценз байна л да. Уг нь 3000 үйлдвэр байх хэрэгтэй шүү. Гэтэл 300 хүрэхгүй үйлдвэр шүү. 30 ч юм уу. Маш бага байгаа. Тэгэхээр энэ нөгөө ашигт мултамтай холбоотой бодлого бол ажиллахгүй байна. Хүмүүс одоо бизнесмен гэж нэрлэж байгаа улсууд үйлдвэр уурхай байгуулж нөгөөтгөө чинь эдийн засгийн эргэлтэнд оруулахын оронд зүгээр л спекуляц хийгээд яваад байна. Гарын үсгээ хөдөлтөд амьдарч байна. Одоо тэр Эрдэнэт үйлдвэрийн 100 сая долларын асуудал бол бизнесмен Мөнхтөр банкнаас 20-30% үдэ зээл авал энэ 28 жил одоо юу ч гэдэг энэ телевизийг босгохгүй бол зовоол явж шít. Гэтэл одоо Эрдэнэтийн захирлын гарын үсэг Улаанбаатар төмөр замын даргын гарын үсгээр хэдэн 100 сая доллар алга болцсон. Би аваад идцээ. Одоо та нар төлөө гэж улс руу жигч шít. Хуулиараа энэ бол хориотой шít. Гэтэл ийм маягаар хүн баяжаад байхад нөгөө шудраг ус байхгүй нэ гэж бизнесмен Мөнхтөр бодоод шít. Би ингээд махаа идээд идэг. Ажлынхаа залин тавьж өгөх гэж зовоод идэг. Гэтэл хэн нэгэн ганц зургийн гарын үсэг нь 100 сая доллар тэр хүнд бэлгэлчихэж шít. За энэ л одоо асуудал байна даа. Одоо энэ хариуцлага тооцдог хуулийн байгууллагатай байх хэрэгтэй. Тэр хуулийн байгууллагуудыг томилдог улсууд нь ажил хийж чаддаг хүмүүсээ тавиал гэж. Чадахгүй улсуудыг зайгаад тавьж өгвөл явуул та. Явахгүй бол одоо явуулъя. Одоо та яг ерөн зүгээр бид нар нэг авилгатай тэмцэх газар би дотоо ярьж. Авилгатай тэмцэх газрыг ерөнхийлөг санал болголоо. Улсын их хурл ахгүй байж болно. Наад хоёр хүн чинь сайхан ажиллаа хийж шít. 31 байраар ухрлаа тэгэл үстэй яадаг ингээд эвэл бүх юм дахиад зогсож байгаа. Нөгөө томилдог хүн биш байхгүй юу? Санал болгодог хүн. Шүүгч болон прокурор дээр ерөнхийлөгч шууд хариуцлага тосч болно. Хэрвээ тэр үндэслэгүүгээр хөрөнгөсөн тогтоогдоод цалингаасаа илүү орлоготой байгаад одоо нэг айл бол нэг байртай байх л да. Гэтэл одоо 5 байртай байгаад байх юм бол шууд ажилгүй болно. Ажилгүй болохоос гадна байруудаа хураалгана улсад.
Тий. Хөрөнгөжөөг нь ялгаад зэгцлэх эрх одоо ерөнхийлөгч байгаа юм. Авилгатай тэмцэх газарт байна. Бас л авилгатай байгаа. Энд чинь нөгөө авилгын их усур учраас 22-ийн 10-аар хэрэг үүсгээд за ир тайлбарлаа гэж хэлсэн шүү. Энэ дэлийн зангилаа байна да. Одоо энийг одоо тэгээд тайлах уу? Одоо энийг дараагийн авилгатай тэмцэх газрын дарга хийнд гэдэг итгэлтэйгээр өгч байна. Тэгээ аз болоход энэ бүх юм чинь ил болчих. Нөгөө шилэн данс гэдэг шиг 2006 оноос эхлээд бүх төрийн тусгай олон захиргааны албаа агчид хөрөнгө орлогын мэдүүлгээ мэдүүлж байгаа шүү дээ. 10 хэдэн жил хөрөнгө орлого мэдүүлсэн нэг юм датабейс байгаад байна шүү дээ. Тэгээ энэ дотроос харж байгаа л тэр хүний хөрөнгө бол нэг л өдөр под гэж гараад ирж болохгүй шүү дээ. Ганцхан одоо манай шилэн данс биш ер нь дэлхийн шилэн данстай болчиход байгаа юм шиг ер нь. Энэ хөрөнгө орлогын мэдүүлэг гэдэг бол манайдаа шинэ юм болохоос дэлхий бол хөгжсөн орнуудад угаасаа л хэд 40 50 жил явцсан. Бүгд ойлгодог болцсон. Одоо энэ жишээр бол орой л дээ. Одоо нэг офшор гэдэг нэг айхтар асуудал шүү дээ. За та түрүү хэллээ. Иргэдтэй уулзахад одоо нэг офшорын асуудлыг шийдэж өгөөч. Монголын байлгийн гадагш нь уучаад байна энэ хүмүүс чинь төрийн андур албанд. Одоо төрүүчийнх нь одоо яллагдчаар татагдсан хүмүүс гарлаа. Их одоо дуйлан болж байна нийгэмд. Тэгэхээр энэ асуудлыг одоо цааш нь яаж өргөжлүүлэх бол энэ зүгээр нэг тийм улс төрийн акт болоод өнгөрчихгүй дээ гэсэн боломж тус. Тэгэхээр энэ бол ямар ч улс төр байхгүй Швейцарын банкнд данстай байгаа хүмүүс бас л дансаа тайлбарлах хэрэгтэй шүү дээ. Хаанаас тэдэнд төгрөг олсон юм. Тэдэнд сая доллар олсон юм. Төгрөг биш ээ. Хэдэн сая доллар. Хэдэн 10 саяар яригадаад шүү дээ. Тэгэхээр яг нь ахаал нөгөө Монголд бол том бизнес байхгүй шүү дээ. Энэ бүх бизнес бол байгалийн баялагтай холбоотой. Тэгэхээр Монголын байгалийн баялагын гарсан дүн тэрний оронд орж ирсэн мөнгө хоёрын хооронд зөрөө гарчаад байгаа. Тэрийг олон нийт бол зүү ёсоор офшор дансанд хадгалагдаж гин гэж үзэж байгаа. Тийм ч байгаа. Одоо эхнээсээ гарч ирж шин. Энэ бол зүгээр зах цохно. Ингээд энэ шиг том ширээг тэр Швейцарын банк ганц баяр цогтын нэр дурддагдаад байна л да баригдсан. Ийм том ширээ байхад ингэж л сөхөж харж байгаа. Зөвхөн одоо мөсөн юуны орой гэдэг шүү дээ тийм. Мөсөн уулын оройг л бид нар харж байгаа. Доор нь энэ 20 хэдэн жил гараа явуулсан баялагын дүн орж ирсэн мөнгө хоёрын зөрөө байгаа. Тэр бол тэрбумаар хэмжигдэх доллар байгаа. Яг сонгуулийн үед нэг 17 тэрбум гэж ярьсан. Тэр бол одоо тэрийг бол сайн мэдэхгүй. Тэрийг тогтооход маш хэлбэрхэн. Нөгөө баялаг гарсан өдрийн юуны дэлхийн зах зээлийн үнээр үржүүлж бодоод хэлбэрхэн гаргаж байна. Энэ ажлыг хэдгүй байдлын зөвлөлийн ажлын алба хийж байгаа. Ерөөсөө энэ сүүлийн 92 оноос хойш гарсан байгалийн баялагынхаа тооцоог нэг хийгээд үзээгээд. Тэрний дараа бол хэдэн тэрбум доллар гэдэг нь гарна. Та бол одоо хуульч хүн ерөнхийдөө ингэж харахад яг ийм нөхцөлд Монголын хууль энэ бүхнийг илрүүлээд зэгцлэх юм боломж юу? Манай хуулинд бас өөрт нь цорхоо байна гэсэн. Яг хуулиндаа асуудал биш байна. Нөгөө хуулиа хэрэгжүүлдэг улсууд ажиллаа хийхгүй байгаагаас болоод тэр хүмүүсийг ч бас хуулиар захирах хэрэгтэй шүү Тий. дээ. Тэр хүмүүс хууль захирагдаж ажиллах хэрэгтэй. Тэгэхээр хууль захирагдах биш. Зүгээр л ажиллаа хийхгүй хайчиж байгаа байхгүй юу? Энэ олон шүүгч өнөөдөр ганцхан хөрөнгө орлогын мэдүүлээгүй шүү дээ. Тэгэхээр өнгөрсөн жилүүдэд юу хийжсэн гэдэг асуудал байна. Тэр 5 байр одоо 200 хэдэн сая төгрөг. Тэгэхээр энэ авилгатай тэмцэх газар нь ажиллаа хийхгүй бол шударгаас тогтохгүй юм байна. Тийм учраас ажиллаа хийдэг хүмүүсийн зайлуулаад ажил хийдэг хүмүүс тавья гэдэг асуудлыг ерөнхийлөгч хэлсэн. Тэгээ удахгүй нөгөө шаардлага хангасан хүмүүсээ олохоор улсын хурлд өргөн барих гэж байгаа. Тэгэхээр бас нэг ийм шинэ хандлага бий болж байна. Ердөө сүүлийн 5 жил манай улс намайг их хурлын дарга байхын өмнөх их хурл шүү дээ. Дэмбэрэл даргын их хурлд 8-аас 12 оны нэгдсэн үндэсний байгууллагын авилгын эсрэг конвенцэд нэгдсэн. Тэгэхээр авилга мөнгө угаах гэдэг хоёр гэмт хэрэг бол өөрөө олон улсын болцсон юм байна. Одоо асуудал бол маш энгийн. За ерөнхий сайд баярын нөгөө 7 байшин хүн болгоны мэддэг югаар би жишээ авъя л да. Баяр ямар нэгэн байдлаар бэлэг авчээ. Одоо бол өөрийгөө бэлэг гэдэг байгаа шин. Тэр бэлгээрээ Улаанбаатарт том хаус авчихаар баригдчих гээд шин. Тэгэхээр бүгдээр ингийн Америкт авсан байгаа. Даваа нэм гэдэг хүнээс авсан бэлэг гэдэг. Нөгөө нууж штэ. Гэтэл нэг ямиг тооцоог хүн Америкийн үл хөдлөх хөрөнгөний бүртгэл ил байдаг. Одоо овог нэрийг нэгээд гуглдэхээр баяр огтой хинч гэдгийг нөгөө огтуд нь эхнэрүүд нь салсан эхнэр шинэ эхнэр гэж баахан
хүн болгонд л байр өгөө явуулсан мэлээ шүү дээ. Байр гэдэг нь хаа уснууд. Одоо тустай байшингууд, апартмент биш. Яг нь Нью-Йорк энтерт апартмент байлаа. Хаа уснаас үнэтэй. Тэгэхээр нөгөө юм нь ил болчихгүй юу? Ахаал нөгөө 22-аар үндэслэггүй байж хроо орчиж шít. Тэгэхээр нөгөө Монголд авсан авилгын мөнгө Монголд өрөх болцоогүй учраас өөр улсад очиж үрээд байгаа. Тэгэхээр энэ зориулж дэлхийн 150 улс нэгдсэн үндэсний байгууллагын авилгын конвенц гэдэг юмыг баталсан. Тэрүүгээр одоо Монгол Америк хоёр хоорондоо эргэцэн харилцан тусдаа үзүүлэх гэрээгүй. Тий. Одоохондоо гэрээгүй боловч Нүүбийн конвенцийн авилгын эсрэг конвенцийг ашиглаад гэрээтэй юм шиг ажиллаж болно гэдэг ийм дүрм журам гаргасан байна. Яг гэвэл нөгөө гэмт хэрэг нь өөрөө олон улсын болох тусам олон улсын улс орнуудын 150 улсын хууль сахиулах байгууллагын шинэ арга бодож олж шít. 150 улс нөгөө 150-тайгаа гэрээ байгуулахаар маш их цаг мөнгө орох гээд шít. Тэгэхээр нэг конвенц баталж аваад тэрнийхээ гишүүн болж аваад за бид нар Нүүбийн конвенцийн гишүүн одоо Америкийн холбооны мөрдөгт авчаа надад энэ баярын 7 байшингийн их усүрийг байршилтанд гаргаж өгөө. Яах гэж байгаа гэхээр энэ Монгол авилгын мөнгө авсан байна. Бид нар мөрдөн байцаалт явуулж байна. Мөрдөн байцаалтаа явуул дуусахаар бид нар та нарт шүүхийн шийдвэрээ өгнө. Энэ 7 байшин дуудлагаар зараад мөнгөний манай улсын төсөвт өгнө гэдэг. Тэр ийм маягийн хамтын ажиллагаа бол маш их хол явчих. Манай улсын хуулийн байгууллагууд энд нь оролцоод ингэж явах болцоотой боловч энэ ажлаа хийхгүй. Тэр авилгатай тэмцэх газрын нэг дарга сонинд ярьцлага өгсөн байлээ шүү. Нүүбийн конвенцээр явахгүй. Америк Монгол улс хоорондоо эргэцэн харилцан тусны гэрээгүй учраас бид нар 7 байшин мэдэж болохгүй байна гэж ярьж шít. Болно. Тэр Америкийн хууль зүйн сайдын гадаад харилцаа хариуцсан дэд сайттай би уулзлаа шít. Ямар ч эргэцэн харилцан тусны гэрээгүйгээр Нүүбийн конвенцоор та нар ийм бичиг бичдэг юм аа. Гэсэн манайхан бичгийг мэдэхгүй байгаа юм болоо да нөгөө англи хэл мэлтэн хүн байдаг юм болоо гэсэн. Бид нар ингээ балакийн зааж өгсөн штэ. Тэн дээр нь одоо Санжийн баярын 7 байшин гэд хаягийг бичээл өгөхөд болоо. Бусад текст нь байгаа. Бид нар 3 гинөө 4 удаа сургалт явуулсан штэ. Танаа хүмүүс ч оролцсон штэ. Гэхдээ та Америкч явж ирэл мэдээлэл хийсэн шүү дээ. Одоо тэгээд би тэгэхэд анх удаа мэдж байгаа. Ягаад гэвэл ерөнхийлөгч томилогдонгуудаа энэ офшор чи яриад Санжийн баярын 7 байшинг яриад нөгөө цагдаа авилгал прокурор 3-таа уулзлаа шүү дээ. Тэгэхэд нөгөө 3 чинь саяын тэр авилгатай тэмцэх газрын дарга залуугийн ярьсныг яриад миний амыг таглалцсан байхгүй ерөнхийлөгч. Тэгээ сая би тохиолдлоор очиж мэдж байгаа байхгүй. Би явахынхаа өмнө элчинд хүсэлт гаргаад ийм асуудал уулзсан хамтаа уулзъя, холбооны мөрдөгт авчиртаа уулзъя. Ингээ манай авилгын мөнгө чи ингээ зогтчихад байна. Танаа улсад байгаад байна. Гэсэн одоо бол дэлхийн улс орнууд нэг ийм болчих. Тийм ээ. Янз бүрийн диктаторууд мөнгө төгрөгөө авчирж ингээ үйл хөдлөл хөрөнгө болгоод бизнес совцаамс болгодог. Манай улс бол ийм юмыг төвчихгүй гэдгээ хэлээд яг энэ хоёр төрлийн гэмт хэрэг дээр 3 ч байна уу? Би 3 дахь нь бас сайн санахгүй байна. Авилгын үр дүнгээр болсон хөрөнгө одоо энэ мөнгө угаатай холбоотой юмыг одоо төрөвчлсөн журмаар шийддэг болсон. Та зүгээр хүсэлтээ өгч бусдыг бид нар хийчихнэ гэж. Одоо энэ хөлдрага тэгээ нэг барилга байшин барих тухай юм уу зам тавих тухай ярих бол бүр жижигхэн болчиход байна. Яагаад гэвэл ерөнхийлөгч тэр хүмүүсийн хандж байгаа олон нийтийн саналыг бодъё. Тоог нь харъя. Тэгэхээр шударга хэсэг л хүсэж байна шүү дээ хүмүүс. Зүгээр төр бидний төлөө шударга ажиллаач л гэж. Тэгэхээр энийг одоо яаж хууль эрхцээд шийдэх вэ? Шударга хэсгийг тогтоодог байгууллагуудаа хуулийн зааснаар ажилуулах. Энэ бол маш хэлбэрхэ. Энд улсын төсөөс мөнгө зарах хэрэггүй. Уг нь бол тийм л дээ. Хэрэггүй. Тэгэхээр шударга хэсгийг тогтоодог нэг хэдэн байгууллага байна да. Мөрдөн байцаалт явуулдаг цагдаа авилгал. Шүүх. Тэрийн хяндаг прокурор. Дараа нь хэргийн шийддэг шүүх гэдэг. Энэ нэг 4 байгууллага одоо хуулийн заасны дагуу хүн шиг ажилладаг болчих юм бол бүх юм болчих гээд байгаа. Тэгэхээр чадахгүй улсуудаа зайлуулчих. Чаддаг улсуудаа тавья. Тэгээ зайлуулдаг нь улсын хурл улсын хурл өөрийнхөө томилдог улсуудаа солиотох. Нэр дэвшүүлдэг би нэрийг дэвшүүлээ.
Миний одоо өөрөө мэдэж томилдог улсын хурлын томилгоотой адилхан томилгоо хийдэг, зарилгаар томилогддог улсууд байна шүү дээ. Тэрэд болохгүй байгаад би бас сольчих. Тэр цагдаачин болохгүй бол ерөнхий сайд соёл дэрийгээ. Одоо ингээд нэг ажил хийдэг болгоё. Та бол онлын хувьд ярьж байна. Гэтэл одоогийн хурал тийм найдвар харагдаж байна уу? Одоо оруулал харъя. Тэгэхгүй бол энэ 17 аймаг 8 дүүрэг 9 дүүрэгт уулзалтанд ирсэн иргэдийнхаа эсрэг улсын хурал хандна гэсэн үг шүү. Тэр хүмүүс чинь шудраг бас байхгүй байна. Баялагын хойрлолч шог байна. Яхаар энэ ерөнхий сайд байсан 7-7 байшин хэдэн 10 сая долларын үнэтэй байшинг Америкт авчиж нуучдаг юм бэ. Тэрийг олж авчир зараад энэ улс орныхоо хөгжил зарцуулалтаа гэдэг ийм зүй ёсны шаардлага тавьж байна. Саяхан нэг их сургуулиудын үйл төвчний орооноос нэг хэвлэлийн байгуул хийлээ. Их сургуулиудын. За. Тэгээд тэд нар хэлж байна л да. Сүүлийн жилүүдэд гэж байгаа. За 10 жилиг ярьж байгаа шиг байна. Их сургуулийн удирдлагыг улс төрийн томилгоо болгосон. Тэрнээс болоод манайд Эрдэнэт байхгүй боллоо. Сайн багш нар байхгүй боллоо. Тэд нар өсөл улс төрийн томилгоо. Магадгүй нөгөө албан тушаалын хуваарлалтанд худалдаж явдаг юм руу орчод байна. Ингээд Монгол боловсрол зөндөө гэж ярьж байна л да. Энэ үний хувьтай л байх гэж бодож байна. Их сургуулиудын удирдлагын удирц зөвлөн томилдог. Удирц зөвлөл дотор нь яамных нэг 50% тавилуу 51% тавил байдаг шүү дээ. Тэгээд тэр энэ жишээ шүү дээ миний салбарыг ярьж байгаа. Тэрнийг болиулах хуулийг ган төмрийн үед өргөн бариад баталсан да. Одоо улс төрийн нөлөөг нь багасгахын тулд их сургуулиудын хийм байгаа бүгдээ мэдж байгаа юм чи тэгээд нэг шалгач болно л да. Тэгэхээр энэ бол ганцхан их сургууль, дээд сургууль биш бүх салбарт нөгөө нэг албан тушаал худалдаг 60 тэрбумын улс төрийн гэмт хэрэг боллоо шүү дээ. Одоо хүртэл манай хуулийн байгууллагууд энэ 60 тэрбумын хэргийг шийдэж чадахгүй. Юус ярихгүй нэ. Ярих хүсэлгүй байна уу? Бүх юм нээл шүү дээ. Тэгээ одоо энийг ярихгүй болохоор чинь шудраг байх уу? Байхгүй. Байхгүй тий. Тий. Би яаж ардам амьдрах вэ одоо үнэхээр хэцүү шүү дээ. Дээр одоо ийм бидний байгуулсан төр юм байх ч одоо хүмүүс юу хийх вэ гэдэг. Одоо энийг хэн сонголоо? Хариулт нь Энэ их хурлыг тий. хэн сонголоо? За сонгодог хуулийн яриад тэгвэл. Ард түмэн. Ард түмэн. Тий. Тэг ямар хуулиар тэд сонгож байна? Сонгуулийн хууль гэл ингээл явчихмаар байна л да. Бас их төвхт. Сонгуулийн хууль ямар ч хуулиар сонгосон хүн болгон өрсөлдөөд нэрээд тэр ойлгомжтой. Тэр хаажил байдаг асуудал тий. Харин гарсан хойно сонгуулийн үеэр ярьсан зүйлээ хэрэгжүүлж яах нүггүй юу? Одоо өнөөдөр гэхэд тэдэн сая долларын зээл авлаа гээл сангийн сайд Төрлөбаатар гар үсэг зураал. Тэгээд сонгуулийн өмнө ярьж исэн зүйлийн та чи бол мэдэх ёстой. Гадаадаас зээл авах буруу, ерөөсөө энэ арчилсан нам зээл авсаар байгаад улс орны дампуур уулчлаа. Уг нь шалахгүй шүү дээ. 1.5 тэрбум долларын Чингис бонд аваад бараг бүх аймага засмал замаар холбоод энэ 80 мянган айлын орон сууцны дэд үтсийг хийгээд мятад онгоц аваад юу хэлээд баахан үйлдвэрүүдэд зээл өгөөд ингэ явсан. Гэтэл түүнээс хойш тэр мөнгийг хоёр нугуулсан шиг зээл авчаад юу хийснээ одоо хэн ч мэдхээ байсан. Хаана юу хийгээд байгааг нь. Уг нь гадаадаас зээл авахгүй, нэгч доллар зээлэхгүй. Энэ зээлсэн долларуудын бүгдийн төлөөд ингээ ард түмнээ сайхан эдийн засгаа хөгжүүлчихнэ гэж ярьж сонгуульд орсон улсууд шүү дээ. Одоо харин яг 100% эсрэг хийж байна. Монголчууд бас мэдрэмжтэй ард тийм. Одоо нэг Чингис бонд ч юм уу за яг тэр өнгөрсөн цагийн явсаа янз бүрээр харах байх. Хүмүүс гаднаас нүүж ирж ийсэн Монгол руу. Залуучууд. Яг ажил байвал нүүж ирнэ шүү дээ. Одоо буцаад бүр явахын төвс. Одоо ямар их хоочрон сонгуулийг авах гэж. Ажил байхгүй. Тэгэхээр өнөөдөр ерөнхийлөгч үгэндээ бас хэлсэн байгаа. Энэ нэг гадаадын зээлийг авахаа зогсоогооч. Гэхдээ ямар зээлийг авахыг зогсоо гэж байгаа юм хэрэг зээлээ дагаад ирдэг ажилчин, зээлээ дагаад ирдэг материал. Тэгэхээр энд Монголын ажиллах хүчин оролцохгүй. Монголын компаниуд цемент арматур нийлүүлэх. Монголчууд юм үйлдвэрлэхгүй. Монголчуудын үйлдвэрлэж байгаа юмыг авахгүй. 100% одоо энэ замын цагдаагийн гүүргээд яригдаад байна шүү. Тэнд Монгол ажилчин байхгүй. Монголын материал байхгүй. 100% зөөж авчаад. Тэгээ бид нар юутай үлдэх вөхөр нэг гүүртэй үлдэх байх. 112 тэрбум төгрөгийн үнэтэй гүүр. Тий 40 гаруй
сая доллар байсан. 42 сая доллар. Ийм юмтай үлдэнэ. Уг нь энэ гүүрийг монголчууд хийж чадна. Зэмэнд нь байна. Барилга барих хүн байна. Нарны гүүрийг монголчууд барьсан. Мөнгө нь Японоос байсан. За нарны гүүрийг барихад манад гүүр тийм том хэмжээний гүүр барих туршлагатай хүн байгаагүй. 20 Япон инженер, 200 монгол ажилчин төмөр зам болон засмал замыг нэг ч өдөр хаахгүйгээр нарны гүүрийг барьж дуусгасан 2 жил. Гэтэл энэ замын цагдаагийн гүүрийг хятад ажилчид хятад барилгын материалаар монгол ажилчин байхгүйгээр 2 жил барина. 1 жил 6 сар гэж байна. Тэр нь бодлоо 2 жил болох байх. Тэгээ зам хаана. Тэгээ энэтэй холбогдуулан дугаарын хязгаарлалтыг тэг сондгоогоор нь 7 хоногийн 4 өдөр явуулна. Урд нь 1 өдөр машинаа ундаггүй байсан бол одоо 2 өдөр болох гээд шүү дээ. Тэгээ энэ бол шууд хүмүүсийн карманд мэдэгдэж эхэлнэ шүү дээ төрөвчөнд. Тэгэхээр за ажлын байр үүсгээд Монголын арматурыг аваад Монголын одоо цементийг худалдаж аваад ажил хүчийг аваад явал 2 жилдээ нүдэн айна тестч болно. Гэтэл эн чинь өөрөө тийм байхгүй шүү. Ерөөсөө ийм хөрөнгө оруулалт хийх нь зөв буруу юу гэдгээ дахиад бас анализ хийх хэрэгтэй шүү. Гэтэл одоо нүдэн айнаал энийг хийх гээл тэр нэг сандуугийн минт гээд баар биш. Тэр чинь нөгөө плазатай. Тэр чинь өөрөө нөгөө аюулгүй тойрог байсан юм биш үү? Нөгөө машинууд ингээд тойрдог гэдэг. 5 замын уулзуур юм байна. Тэгэхээр 5 замын уулзуурын аюулгүй тойрог дээр нь байшин барьчаад тэгээд хөдлөхгүй зогсоод ахаар чи одоо яах вэ? Уг нь тэр 5 замын уулзуурыг тэр байшингаас чөлөөлчвөл баг тэр гүүр барих нь шаардлагагүй. Одоо төгжрлийн гол буруут нь тэр юм билээ шүү дээ. Дараа нь бас нэг хажууд нэг өндөр хар байшин байлээ. Тэр хоёр одоо төгжрлийн гол. Сандуугийн баар байхгүй. Тэгээд нүхэн гарц хийх юм бол 10 дахин бага үнээр бараг адилхан үр дүн авчирч болно гэж байна шүү. Нөгөө тооцоонууд, инженерийн тооцоонууд нь хийгдсэн. Тийм байна. Тэгээд өндөр үнэтэй зээл аваад 10 дахин илүү үнээр гүүр бариад тэрийг одоо гадаадын ажилчид бариад гадаадын материалаар бариад ийм зээлээ авах болоо. Зээл авах юм бол Монгол ажилчин Монголын материал одоо зарлагддаг тийм юм зээлээ аваа. Ажлын байраа бодё. Нөгөө урд жилүүдэд бүтээн байгуулалт хийгдээд засмал зам баригдаад жижиг дунд үйлдвэрүүдэд зээл өгөөд ингээ эдийн засаг нөгөө байгалийн баялагын үнийн хит уналтнаас шалтгаалсан эдийн засгийг бид нар ингээ сөрж явлаа шүү. Тэрэнд бол ажлын байр үүсгэхээр ажиллах хүн хэрэгтэй болдог. Тэгэхээр гадаадаас ирж ажиллаж исэн бол одоо нөгөө хамгийн наад захын жишээлийн зам цагдаагийн гүүрийг хятад ажилчид барихаар монгол ажилчинд зай олдохгүй. Тэгэхээр нөгөө монгол ажилчин яах вэ? Солонгос руу явахаар ойчролж шít. Энэ одоо ийм бодлогын зөрөө байгаад байгаа учраас болохгүй байна. Энийгээ засаа гэж ерөнхийдөө өөрөө хүчин шít. Та хэрэг санаж байгаа бол 90 оны төгсгөл үед Эрдэнэтийн тухай асуудлаас хөнцөгдсөн шít. Сайлын үнэг одоо гадагшин зөөж юм, буруу мөнгөний гаргаж ийн гэж баахан тойлоодсон. Тэгээ одоо давтагдлаа дахиад одоо бүр 41 51 нь хаанч байгаа мэлгтэй байлаа. Зээл тавьсан баахан зэрэгтэй. Энэ бол улс төрчил одоо хийсэн үйлдэл биз тэр юм. Тухайн үе ирэх хэрэгч. Улсын үйлдвэрч бай, улсын төсөвч бай, барьцаалах эрх хиндэнч байхгүй. Уг нь бол тэр Эрдэнэтийн захирал ганц зөрөг гэдэг нөхөрт бүр байхгүй. Төлөөлөө өдөрсөн үйл нь одоо хэдчлээ. Тэр чинь 10 саяас дээшийг бол 10 сая долларыг бол өөрөө зарцуулж болно. Тий, тэрнээс дээш бол 11 болох юм бол нөгөөдхөөс асуудаг. Гэтэл 11 болоод асуухад туузынхын дарга сугар гэдэг нөхөр дахиад гар ус өгсөн байгаа шүү. Тэгэхээр энэ мэтэр нөгөө хууль зөрчөөд байгаа улсуудаа хариуцлага тооцож чадахгүй бол дараагийн хүн дахиад барьцаалаад тийм юм да. Баахан зээл авчаал улсын үйлдвэр төлөөрөө. Тийм байна. Би төлөхгүй шүү гэж болчихж байгаа байхгүй. Тэгээ одоо оюутлагын асуудлыг бас хэрэх юм. Дубайн гэрээ та мэдж байгаа тий. Одоо энэ ер нь юу болсон юм бэ? Хүмүүс янз янзаар л ойлгож байна. Одоо бол зүгээр таамаг, хардлага. Яг нь Дубайн гэрээ байгуулснаар Монгол улсад оногдох байсан ногдол ашиг хугацаа 20-30 жилээр хойшлсон гэдэг байгаа. Тэгэхээр энэ болгоны бүгдийг шалгаж тогтоох хэрэгтэй. Энд улсын хурлын ажлын хэсэг гарцсан байгаа. Тэгэхээр энэ улсын хурл олонхыг бүрдүүлж байгаа 65 гишүүнтэй Монгол ардын нам бол энэний учрыг олоо.
одоо үнэхээр буруу зурван хийсэн бол тэрийг гаргаж тавь. Үнэхээр 20 30 жил хойшилж юу. Газрын одоо нийт баялагын чинь 80% нь газар дор байгаа шүү дээ. 1.3 км-ийн гүнд байгаа. Тэр лүү яахын тулд зээл авъя гэж ирсэн шүү дээ. Тэр авсан зээл нь одоо үнэн байна уу, худлаа байна уу? 80% ашиглахгүйгээр энэ ил уурхаагаар явах юм бол энэ уурхаа ч удалгүй хаагдах гэдээсэн шүү дээ. Тэр тухайн үедээ хийсэн сайхан бэлэн засгийн газрын одоо шийдлүүд нь зөв байсан уу, буруу байсан уу? Улсын хурлаас асуух ёстой байсан уу, асуухгүй байсан уу? Энэ болгон бол хуулийн дагуу гараал ярина шүү дээ. Тэгэл ажиллаа хийлдэ. Зүгээр л битээ хэвлэлээр ярьцлага өгөл зохиод ээ. Эн чинь бүх юм цаастаа эзэнтэй хурдны асуудал байна л та. Одоо ингээд энэ парламентыг бол үнэхээр ажиллаа хийхгүй байна, удаан байна, хууль сахиулагчтай солихгүй байна гэж шүүмжлэл дахиад 2 жил болно шүү дээ. За энэ бүхнийг ингээд ярихад үндсэн хууль руу явж орох гэж байдаг. Хүмүүс одоо тэгж бүр хайж ийн л та. Ингээ юм хийхгүй. Хин нэгэн хүн ажиллаа хийхгүй байгаа нь үндсэн хуулийг өөрчлөх шаардлага болохгүй шүү дээ. Гэхдээ одоо ажиллаа хийхгүй байгаа нөхрийг л зайлуулчихвал тэгээд хүмүүс аргаа барьж шүү дээ. Одоо зайлуулахгүй ш нэг хурлж байна. Ягаад гэвэл 4 жилийн хугацаатай сонгогдсон. 2020 оны хүлээгээл байж лээ. Тэгэхээр чи манай хууль цорхот байгаа юм шүү. Ийм болохгүй хурлыг яадаг одоо тараад гэж боломжгүй. Болохгүйгаа мэдвэл хурал нь өөрөө л тарах хэрэгтэй юм да. Манай өөрсдөө тарахгүй шүү дээ. Манай үндсэн хуулийн зарчмаар бид чадахгүй нэ. Бид одоо Эрдэнэтийн засгийн газар гэж байгуулсан. Тэрийг бүтэхгүй байна гэж үзээд хурал засгийн засгийн газар болгосон. Одоо айгүй бол хурал засгийн бүтэхгүй байна. Дараагийнхаа байгууллага гэх юм бол одоо их хурал нь өөрөө тарсан арай дээр л дээ. Өөрсдөө тарахгүй л дээ. Яг ч тарахгүй шүү. Ингэж тэгэл хүмүүсээр хараалган байх ямар хэрэг байдгийг чаддаг хүмүүс нь зайгаа тавьж өгөл явсан дээр. Өнөөдөр ерөнхийлөгч хурлаар хэллээ шүү дээ. Ажиллаа хийе одоо хэвчээ. Ажиллаа хий гэж. Тий. Хиймэр шүү дээ. Тий. Дээр ажиллаа гэхэд доод хүмүүс ажилтаа болмоор шүү дээ. Тий. Ерөнхийлөгч бол маш прагматик байх тий өөрөөр яваад байна. Та нар ингээл бүтээн байгуулалт гэж шинэ юм хайгаад ах юм аа. 2010 онд баталсан наад Бямцогт гишүүний ахалсан ажлыг болсон бүтээн байгуулалт их бүтээн байгуулалтын дунд хугацааны хөтөлбөр гэдэг юм чинь цаасан дээрээ үлдээд биелсэн малгай. Гэхдээ наатах л барьчихл да. Тухайн үед тэр их хурлд нь ардын намынхаа олон хол байсан. Тэгэл тэрийгэл хэрэгжүүлчих л дээ. Тооцоо судалгаа бүх юм хийгдсэн. Баахан л мөнгө өрсөн. Одоо шинэ юм хайхай байли тийм ээ. Цаас өрсөн. Одоо судалгаа бодлого гэж байдаг бол бүгд л дууссан тийм л ажлууд байгаа шүү. Зүгээр л тэрийгэ хийчих. Яаж санхүүжүүлэх гаргаа дахиад ардын намын 65 бодож олцгоо. Валютын сантаагаа байгаад одоо юу ч хийхгүй суух юм уу? Валютын сангаасаа гараад энэ том төсөл хөтөлбөрөөр санхүүжүүлэх юм уу? Хувийн хвшлэрээ хийх юм уу? Улс нь өөрөө хийх юм уу? Бүх вариант нь нээлттэй. Бити зүгээр л ингэ суугаад ээ. Цаг нөхцөөгөөд. За бид нээлттэй байна, хуулийн дагуу байна. Гэхдээ ухралд орчлоо шүү дээ. Ерөнхийдөө ягаад гэвэл сонгогдсон их хурл үүргээ үүсгэж чадахгүй байна гэдэг дээр хүмүүс санал нийлж боломж харагдахгүй. Уулзалтын үеэр бас ярьсан нэг юм их хурлыг тараа гэдэг уриалга гараад байгаа. Тэрнээс ерөнхийлөгч гараад их хурлыг тараа гэж хэлээд байгаа биш. Гэтэ энийг зүгээр яг ерөнхийлөгчөөс салгаад ярил л да. Энэ үндсэн хуультай холбоотой. Та юу гэж бодож байна? Би бол үндсэн хуультай холбоогүй. Энд чинь сонгуул гэдэг ямиг бид нар одоо яаж ч болсон нэг юм байх л байх л та. Хуучин шиг З.Энхболд гэдэг дарга нь 40 жил дарга байж болохгүй л байх. Тэр системийг чи бид нар буруу гэдэг энэ лөө орлоо ш. Тэгэхээр нөгөө сонгуулаар ярьсан юмаа биелүүлдэг, хариуцлагатай төр засагтай улсын хурлаа засгийн газартаа болохгүй бол сонгуулаар нэг юм ярьчаад маргааш нь 180 гаруй эсрэг юм хийдэг байж болохгүй л да. Одоо ингээл хүүхдийн мөнгө гэлэн. За хүүхдийн мөнгө бол өгч чадахгүй. Мөнгөгүй болсон гэсэн. Эхлээд эн чинь 40% нөгч илүү да. Дараа нь шахуулаад 60 болсон баг тийм. Арчилсан нам одоо огцруулан барина гэж айлгаж нэг 60 болсон. Өчигдөр 80 болж ил. Тэгэхээр ерөнхийлөгч бол зарчмын хувьд энийг эсэргүүцээд байгаа. Ерөөсөө эцэг эхийн бид нар баян хоосны ялгаагаар лицензтэй баян нөгөө клептократ төрийн мөнгөөр баяждаг. Лицензгүй ядуу болгочлаа шүү дээ. Одоо яхаараа хүүхдүүдийн та нар чи баян айлын хүүхдүүсээс шамд 20 мянга өгөхгүй.
чи ядуу байдлын хөгжлөөс 20-ыг өгч гээд хоёр авь адилхан хүүхдийг анхнаас нь 1-р ангиас нь баян ядуу гэж ингэж ялгаад байгаа юм бэ. Зүгээр л 100% өгчихөл дөө. Наад мөнгө чинь байна шүү дээ. 20% гэдэг чинь 10% гэдэг чинь 40 тэрбум төгрөг байхгүй юу? Гэхдээ тэгээ төрийн албан хаагчтай нэг удаагийн урамшуул 12 сарын сүүлийн мөнгө гээд 55 тэрбум өгчл байгаа үст. Тэрүүгээрээ хүүхдийн мөнгө 100% болох боломж байна шүү дээ. Хүмүүс их тийм энгийнээр ойлгож байна л да. Одоо дэлхийн их нээлттэй болчлаа, мэдээлэл сайн авч байна. Манай одоо яг урд хөрш хаалттай коммунист дэглэмтэй байж болно. Нэг нь хөгжөөд байгаа хүмүүс ажилтаа болоод. Орос холбоонууд ч гэсэн бас ингээл өсөлт өндөр. Тэгээ бид нар л ингээл хоорондоо ингээл ээлжлээл би нэгэ шүүмжлээ суугаад байдаг. Үйл явц явдаг. Би нэг л мухардл муулаг шараад байгаа юм л да. Яг огт хөгжөөгүй гэж үгүйсгэж болохгүй. Бид нар чи 90 оны гараа эхлэхдээ нэг хүнд оногдох дотоодын нийт бүтээгдэхүүн $500 байсан. Одоо 5,000 таа болчиход нэг 10 дахин өсөлт хийчээ суугаад байна. 28 за 90 оноос хойш юм бол 30 жил. 30 жил үү те? Бараг л тийм ээ тий. Тийм бараг 30 жил. 10 дахин өсөлтжээ. Энэ бол одоо бас л тоолдоо чамлах юм биш. Хизээл энэ Улаанбаатарын гүнзгий машин багтахгүй байлаа. Гэхдээ 2-300 жил хөгжсөн Америк гэдэг улс нэг л өдөр бид нар 20-30 жилийн дараа гүйцэхгүй шүү дээ. Тэхийн тулд бид одоо хөдөлмөрлөх ёстой. Бодлого нь өөрөө олон жил хэлбэрлэлтгүй явах ёстой. Тэр бодлогоо хэр ойртуулснараа дүнгээ тавилдаг болохоос арчилсан намын үед байсан 8% зээл буруу. Бүгдийг нь устгаад 2 жил явуулсангүй шүү дээ. Тэгээ өчигдөр ерөнхий сайд хөрөлсөх ипотекийн нөхцөлийг сайжруулад одоо явуулъя гэж байгаа. Тэгээ 2 жилийн дараа явуулах байсан бол яах гэж 2 жил зогсоосон. Энэ хооронд чинь тэр 100 мянган ажилчинтай айрамтай барилгын салбарчин тараад яваад өглөө шүү дээ. Нөгөө энд ажилладаг байсан барилгач чинь Солонгост барилга барихаар явчлаа шүү дээ. Ингэж одоо хорлох ямар хэрэг байсан юм. Энэ ипотек гэдэг бол намын ямар ч ялгаа байхгүй тасралтгүй явж явах зүйл шүү дээ. Би ажил хийгээд цалиа аваад байртай болж болно гэдэг итгэл нь сонгуулийн 4 жилээр болно эсвэл болохгүй гэж өөрчлөгдөж болохгүй байхгүй. Нөгөө зах зээл чи өөрөө ийм томороо эргэлдэж идэг. Жилийн 1,80 төгрөг одоо төгрөг хэвлсэн буруу гэдэг байгаа. Монгол банкны ерөнхийлөгч золж явуулъя. Ажлаа өгснөхийн дараа би яасан. Харин ч бага хэвлсэн байлээ. Монголын эдийн засагт утгаж байгаа мөнгийг өгч чадаагүй миний буруу гэж байгаа байхгүй. 1,80 төгрөгийг 3 жил хэвлэлээ. 3,80 боллоо. Хин хохирцсон. 80 мянган айл байртай болоод барилгын компани байшингаа барьчаад 20 жилийн зээлээр өөрчөөх болцоогүй байхгүй. Ягаад гэвэл барилгын компани зээл бол 1 жил 2 жил хөвн одоо хийдвчихдээ 10-20%-тай. Гэтэл Монгол банк энийг сунгаж болж байгаа байхгүй. Барилгын компаниас нь аваад за энэ барилгыг Мөнхтөр авбал 20 жилээр ажиллаа хийгээл мөнгө төлөө. 20 жилээр сунгаж өгөө. Энэ эрх бол Монгол банкнд байгаа. Тэгэхээр одоо ингээд 16 онд сүүлийн хагас зогсоол, 17 он бүтэн зогсоол, 18 оны 3 сар зогсоолоо. Энэ нэг үл хөдлөх хөрөнгөний зах зээлийг чи ингэж нөгөө эргэлтийн тасалж болдгоо байнга л явж явах хэрэгтэй юм байна. Гэхдээ ипотек муу. Тэгвэл одоо нөгөө мопотек гэдэг юм а зохиол доо. Байхгүй энэ дэлхий дээр. Чи зүгээр нэг л зарчим байдаг. Хүн төрөлхтөд бодож олсон нэг л зарчим байдаг. Тэрийг улсын их хурл хуульчилсан. Ардын намын мопотек гэж байхгүй шүү. Тэрийг ойлгох гэж жил 8 сараа зарцуулж шүү. 10 сарч байна уу? Одоо 2 сарын дараа 2 жил болох гэдэг шүү. Одоо та бүхэн шөмжилж ярьж байгаа юм бол ингээд шөмжлэл байдаг. Одоо дандаа маяг яриад байгаа. За хаврын чуулган болчлоо, ерөнхийлөгч өгөө хэлчлээ, одоо цаашдаа яах вэ? Хамгийн гол нь бид нар амьдрмаар байна шүү. Ерөнхийлөгч бол улсын хурлыг одоо та нар энэ улсын хамаг мөнгө төгрөгийг мэдж байгаа хувьд энэ хаврынхаа ажилд мөнгө гаргаа. Хэвлэн үү, хэвлэхгүй байх уу? Зээл авах юм бол нөхцөлгүй зээл аваарай. Эдийн засгийн цусны эргэлтийг сайжруулъя тийм үү? Нөхцөлгүй зээл гэдэг чинь Монгол ажилчин ажилдаг зээл ав гэсэн үг. Тэгээ энэ 1000 км засмал замаа бариа, Орос хэтийг олвсон. Одоо хэдэн мянган километр төмөр замаа бариа.
хинээрээ бариулахын тэрийгэж гол нь Монгол хүн л тэнд ажил цалиа авах хэрэгтэй. Цэргээрээ бариулна уу, цэрэг биш хүнээрээ бариулна уу? Монгол бол сонирхолтой улс. Яагаад гэвэл хийж бүтээх маш их ажил байна. Талбар байгаа байхгүй юу? Хятад улсад хийж бүтээх юм дуусчих. Энэ 20-30 жил төмөр зам тавиад, засмал зам тавиад, хурдны гарал тэрэг тавиад хэдэн сая хүнтэй айрам ажиллаж штэ. Одоо яг жинхэнэ утгаар айрам барилгын цэргийн ангууд л энэ хүнд ажлуудыг хийж байгаа штэ. Дугаартай. Одоо манай замын цагдаагийн үүрийг 20 дугаар ангид барьж штэ. Хятадын айрмын 20 дугаар анги гэдэг нэртэй одоо харахад энгийн компани шиг цэрэг хувцас байхгүй. 20 гэдэг дугаартай. Тэгэхээр хятадын цэргийн анги орж ирж манад гүүрэж болдог. Монголын цэргийн ангиар гүүр оруулахаар эсэргүүцээд байдаг нэг хэсэг улсуудтай. Тэмүүжин гэдэг нэг. Тэгээ ямар өчтэй би ерөөсөй ойлгохгүй байгаа. Хятадын цэргийн анги болно, Монголын цэргийн анги болохгүй. Тэрийг бол одоо ард түмэн шууд харж байгаа баг. Тэгэхээр бид бас энэ хятад улс шиг дид үсээ хөгжүүлэх шаардлагатай. Дахиад олон 10 жилийн ажил байна. Энэ ардын намын сонгуулийн 4 жил биш. Энэ том ажлаа эхлүүлчих хэлдэг. Тэгэл дараагийн нам нь үргэлжлүүлээд явна ш. За тийм байна их бол дарга. Сая нэг олон нийтийн сүлжээн дээр тавьсан байсан. Баахан залуучууд одоо Монгол тийм очор юусоо байхгүй. Дандаа сайхан залуучууд Солонгосын элчин сайдын визэнд очирж байгаа. Бүр замбрааг очир байна. Гэтэл Монголд хийх ажил нь байгаад байдаг. Манай 4 хүмүүс ингээд эдийн засгийн шалгаанд өрөөгөөд байдаг. Энэ одоо энэ буруу үнэхээр буруу. Манай 4 жилд наад очирч алга болсон шүү дээ. Эсрэгээр Солонгосоос наашаа ирсэн. Яг тэгвэл энд нөгөө ипотек хэрэгжээд барилгын нарийн чимхлүүр нөгөө засал чимхлийн ажил шүү дээ. Солонгосоос ирсэн хүмүүс хамгийн сайн хийдэг юм лээ шүү. Арай өөр төвчний сургалт. Хотод заслын хөшиг хатан одоо юу гэдгийг галтгой болсон тийм. Өндөр төвчний сургалтанд сууж ярьж байгаа байхгүй юу? Тэдний барилгын салбар манахаас илүү л дээ. Тэгэхээр энэ тэрвээ ипотекийг зогсоогоод зам гүүрийн ажилд урд төршийнхөө барилгачдыг аваад нөгөө Монгол барилгач, Монгол замч, Монголын төмөр зам барьдаг хүмүүст ажлын байр байхгүй бол нөгөө хүмүүс чинь ажлын байр хагаад Солонгос явна шүү дээ. Урд 4 жил байсан шиг л байл да. Гадаад ажлын хоотыг үндсэнд нь алга болгосон шүү дээ. Одоо өндөр мэргэжлийн инженерүүдийг л авахаас биш. Одоо гүйцэтгэх ажилтныг бол бараг сургууль төгсөөгүй хүний хийждэг ажлыг бол бүгдийг Монгол болгосон. Тэгжээж нөгөө Солонгосоос буцаж ирж шүү дээ. 12-оос 16 онд одоо муу хэлэл байгаа. Чингис бондыг авсан балиар заван. Тэгвэл одоо Чингис бондоос 2 дахин илүү мөнгө авчлаа шүү. Тэгэхээр 2 дахин илүү ажлын байр бий болох хэрэгтэй шүү. Нөгөө Солонгос явахаа болох хэрэгтэй байхгүй. Гэтэл энэ авсан зээлүүд нь өөрөө өөрийнхөө ажилтныг шахсан зээл учраас Монгол ажлын байр үүсэхгүй байгаа. Тийм ээ. Зээл аваалын ажлын байр нь байхгүй. Манайхан бол юм хийж чадна. Одоо энэ замын цагтын гүрүүд юу ч биш. Энийг бол нарны гүр дээр ажилласан 200 ажилтнаа дуудаал ажилуулчихна. Тэр ган хийцийг хийдэг үйлдвэр нь байна. Японы суурь машинтай. Цемент нь байж байгаа. Цемент нь байна. 6 зурж чадахгүй бол нөгөө 20 Япон инженер дуудаал авид ирэлтэй. Хятадч байдаг юм уу тийм ээ? Хятадч байдаг юм уу? Зээл өгсөн улс нь. Тийм. За юм байна. Өөрөө хялбархан монголчуудынхаа төлөө ажлыг гэвэл маш их одоо боломж байна. Гадаадын зээлийг гадаадын ажилчдаар нь хийлгүүлээд гадаадын материал аваад бай гэдэг одоогийн ардын намын засгийн газар улсын хурлын бодлого нь байгаа бол одоо тэгэл явах хэвээр. За ингээд нөгөө монгол залуучууд нь дөрвөл манай одоо бидний хийж чадах юм шөөмжлөх байна. Нэг урлаа сонгоцсон хугацааг нь хүлээн наан огцорнож байхгүй, хурал тарна гэж байхгүй. Өөрийгөө тараадаг л байгуулга л да. Уг нь. Тийм. Тэгж тарахгүй л да. Тэрийг одоо хинч яаж үзээгүй л байна л да. Турш үзээгүй. За ямар ч байсан ажил хийх хэрэгтэй байна. Ажил хийх хэрэгтэй. Зүгээр л ажил. Ажлын байр гарга. Хятад улс одоо хэд байдгийг 50-60 сая хүн одоогийнхоо хөгжлийг бий болгож штэ. Барилгын зэргүүдээр тэнд энгийн хүн ажиллаагүй. Одоо тэр хүчин чадал чинь ингээд сул зогсож байгаа. Тэгэхээр ямар юм бодож олсон гэхээр нэг бүс нэг зам гэдэг юм бодож олоод
улсынхаа гадна барилга Аз Европыг барья. Бидэнд ингээд маш олон ажил хүч байна, цемент байна, арматур байна. Ажил хүч байна гэж. Зээлээр бариад өгчөө. Та нар тэгээд дараа нь төлөөрэй. Тий, дараа нь төлөөрэй гэд. Тэгээ яг тэр нэг бус нэг замын чинь 2 гүр одоо манад баригдаж шít. Ярамгийн гүр, энэ замын цагдаагийн гүр. Уг нь бол бид өөрсдөө хийх бололцоотой. Манай компаниуд материалыг нийлүүлэх бололцоотой. Манай компаниуд угсралт хийх бололцоотой. Тэгэл нарны гүрийг яаж барьсан, яг тэр чигээр нь барьчих хэрэг үгүй. За Монгол Улсын ерөнхийлөгч яг энэ Монгол юм хийхин л юу хийж чадах вэ? Орой үед. Бид нэг ерөнхийлөгч орой үед нэг 3-4 хууль тогтоол улсын хурлд оруулах юм. Тендерийн хуулийн өөрчлөлт. 1 тэрбум төгрөгийн тендерийг яамдууд шалгаруулахгүй мэргэжлийн холбоод нь өгч байгаа. 6-гийн 1 үндсэн хуулийн 6-гийн 1 байгалийн баялаг ард түмний өмч байна. Тийм учраас одоо байгалийн баялагын ард түмэндээ байгалийн баялагаас орсон орлогыг бүгдээрээ тэгш хүртдэг. Нөгөө лицензтэй хэдэн хүмүүс биш 30 гэрүүл биш нийт ард түмэн тэгш хүртнэ. Хамгийн ихний их ажил. Энүүгээр өөршөөрөө дарж болно, одоо юу дуртайгаа хийж болно. За хүүхдийн мөнгийг ялгарлгүй 100% болгоно гэдэг хууль бас улсын хурлын тогтоолын төсөл санаачилж байгаа. Тэгээ хамгийн гол нь энэ нэг хавар боллоо, бүтээн байгуулалтын цаг боллоо, мөнгө төгрөгөө гаргаад энэ олон ажилгүй залуучуудаа солонгос бити явуулда энэ монголчин хийх ажил зөндөө байна шүү дээ. Дахиад бид нар 10 жил 20 жил хийх ажилтай байгаа нэг сайн байгаа. Хэдэн мянган километр засмал зам, төмөр зам одоо маш их бүтээн хотод дэд үс бий болох гэл тийм ээ. Одоо төвжрэл гэл хүн болгоны цагийг үрэл уурыг хүргээд шүү дээ. Гүтгэл тэлдэ энэ 4 уулын дунд байж яах гэсэн. Майдар хот гэж бидний төсөл байна. Нэг хэсэг нь Майдар хотод, нэг хэсэг нь 100 мод хотод налаах руу гэдэг ингээд тэлж болж байна. Ахаал дэд үтсэн ажил. За ийм зүйл санаачлах юм байна. Угаасаа санаачилсан үүрэг даалгавраар засгийн газар төгссөн. Энэ нэг их бүтээн байгуулалт дунд хугацааны хөтөлбөрөөр хийсэн бүх бичиг цааснууд бүгд одоо засгийн газар очсон байгаа. Одоо ингээд шийдвэрүүд болоод мөнгө төгрөгийн төлөвлөгдөөд ажлын байраа үүсгээд машиндаа орж суугаад төлхүүрээ төлөхөд бэлэн болгосон. Одоо нөгөө банк руу бензин хийх асуудал байна. Мөнгө гэдэг бензин. За баярлалаа. Сүүлчийн асуулт зүгээр магадгүй энэ санаа асуулж магадгүй. Иргэд газар өмчлөх хэрэгтэй. 0.7 хуулиар. Тэгээд 5 сарын 1-ээр хугацаа тогтоогоод энэс хэтрүүл бараг 9 сая төгрөгөөр л одоо авах тийм л мэдээлэл гарлаа. Энийг та юу гэж харж байна? Сунгаал явуучих хэрэгтэй. Манай хурлын үед сунгаал явж ирсэн. Энийг ер нь хугацаа заах нь буруу л да. Төрөөл бидэнд юу л байна газар л байна шүү дээ. Тэгээд тэрийг өгөлд юуг нь харамлаад байгаа. Ямар ч асуудалгүй шүү дээ. Би одоо яаж 9 сая газар авах юм бэ гэдэг хүмүүс тэгээд байна л да. Манай телевиз хандж байгаа. Нэг хүнд оногдох газраараа бид дэлхийд номер 1. Уг нь тийм л баймар юм тий. Тийм юм а бити харамлаа. Одоо улсын хурлын чи маргааш авахгүй чи мөнгөөр төлөх бас болохгүй шүү дээ. Улсын хурлын дарга наад хуулиа сонгочдөг юм а. Би мэдэж штэ. Бас л манай хувьд нөгөө ороод ирсэн. Тэгээ хуулиа сунгаал явсан ямар ч асуудал. За хуулиа сонгох болтугай. Мөнгөөр газар зарахтаа Монголын төр тэгтлээ ядраагүй. Тэр тедэргүй байгаа газраа өгөлд чорт. За нэг тийм л байх л би тий. За ингээд жоохон урт яриа болчихлоо. Манай урилгыг хүлээж авсан баярлалаа танд. За баярлалаа. За ингээд нэвтрүүлэг өндөрлөө баярлалаа үзэгчдээ.